Йоо, за сайн байцгаана уу? Энэ влогийг үзэж байгаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд өмнөх влогоо оруулснаас хойш нэлээд хугацаа өнгөрсөн байна. Тэгээд энэ хугацаанд юу байсан бэ гэхээр би одоо энд сурж байгаа сургуулаа төгсөх, тэгээд маш олон шалгалтууд, дараа дараагийн ажлуудаа бэлдэх ч юм уу, тэгээд маш их завгүй байсан учраас влог, одоо YouTube дээр видео оруулах үнэхээр завгүй байсан байна. Тэгээд өнөөдөр миний яг одоо энд сурж байгаа сургуулаа төгсөж байгаа төгсөлтийн баяр маань болж байна. Тэгээд би одоо төгсөлтийн баяр руугаа явах гээд хувцасласан байна. Тэгээд өнөөдөр бүгдээр Японы төгсөлтийн баяр ямар болдгийг бүгдээрээ харцгаая. 卒業証書、大隈隼人。本校専門課程 SE プログラマー科の所定の課程を修めたので、卒業証書を授与し、文部科学大臣告示により専門士と称することを認める。令和5年3月7日、学校法人駿河台学園駿台電子情報ビジネス専門学校校長上沼弘之。 За тэгээд төгсөлтийн гэрчлэгээ гардаж авчаад захирлууд үг үйлдэлсэн дараа бяцхан төгсөлтийн парти болсон байгаа. Тэгээд おめでとうって言いますので、その直後に皆さん乾杯ご用意を思っておりますので、よろしくお願いします。はい、では、皆さんのこれからの、発展を願いまして、卒業おめでとう。鈴木先生、ありがとうございました。それでは皆さん、しばらくご歓談ください。 За одоо ингэ маань сургууль одоо төгсөлтийн баяр нэг дуусаад бүгдийг зураг авах үйл ажиллагаанд орцгооцсон байна. Тэгээ яг ингэ төгсөлтийн яг үйл ажиллагаа явж байгаа үед ингээд видео хийхээр жоохон эвгүй, ганцаараа айгүй сондгойроод хэн ч видео хийхээр ганцаараа видео хийх жоохон эвгүй байсан болохоор дотор нь бол яг видео хийж болж чадсангүй тэгээд. Оо. За тэгээ бүгд зураг даруулж байхад би яаж зүгээр яж явах. Тэгээд бага сагхан зураг даруулсан байгаа. Та бүхэнд эндээс миний авахуулсан зурагнуудыг үзэж болж байна. За энэ зурган дээрээс зүүн гар талаас Мьянмар залуу, Монгол залуу, тэгээд би, за тэгээд үлдсэн манай ингээ Вьетнам залуучууд байна. За тэгээд өнөөдөр миний төгсөлтийн үйл ажиллагаа нь бол ингээд өндөрлөөд би гэртээ ирсэн байна. Тэгээд Японд яг ямар ч анх ирээд цаашаа үргэлжлүүлээ сургуульд сурах уу гэж үнэхээр их эргэлзэж байсан. Тэгээд ямар ч сургуульдаа ороод яа ингээд хүчин чармайлт гаргаад дараа дараачин гоё зүйлстэйгээ холбогдсон үнэхээр баяртай байна. Тэгээд Японд сурахыг хүсэж байгаа, Японд амьдрахыг хүсэж байгаа, Японыг сонирхож байгаа тиймэрхүү хүмүүс бас иймэрхүү зүйлс нь сонирн байж магадгүй гэж бодоод өнөөдөр төгсөлтийнхөө баярын влогийг оруулж үзлээ. Тэгээд энийг үзэж байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд дараа дараагийн гоё влогуудаараа уулзцгаая. Баяртай..